Бидний амьдарч байгаа 21-р зуун бол технологийн зуун. Гэтэл нийслэл хотын маань иргэдийн ихэнх нь өндөр технологи ярих нь битгийл үндсэн суур хэрэгцээгээ шийдвэрлэж чадаагүй инженерийн дид үтцгүй орчинд дундад зууны амьдралын хэв маягаар амьдарсаар байна. Энэ бол Монгол инженеруудын ажиллах ёстой хамгийн түрүүнд шийдвэрлэх ёстой тулгамдсан асуудал юм. Иймээс энэ удаагийн дугаараар гэр хороололд хашаандаа сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэхээр ажиллаж байгаа инженерүүдтэй уулзаж бүтээн байгуулалтын ажилтнаа бүгдээрээ танилцъя. Монгол улс 1990-ад оны ихээрээ зах зээлийн эдийн засгийн харилцаанд шилжин орсноор нийслэл, аймаг, сумын төвийн хот суурин газруудад үйлдвэр үйлчлэгээний газрууд зогсонгүй байдалд орж мөнгөний хан шунж, амжиргааны өртөг нэмэгдсэн зэргээс ажилгүйдэл ядуурл бий болжээ. Үүнтэй уялдаад нийслэл хот руу чиглэсэн нүүдэл ихснээс Улаанбаатар хотын хүн амын тоо огцом нэмэгдэж нийслэл хотын багахан хувийг эзэлдэг байсан гэр хороололд амьдарч байгаа иргэдийн тоо хотын хүн амын 60% эзлэх болтлоо нэмэгдсэн нь өнөөгийн агаар, хөрс, усны бохирдол зэрэг маш олон сөрөг үр дагавруудыг авчирсан билээ. 1778 онд нийслэл хүрээнд анх яг энэ газар суурьшсан байдаг. Яг тэр үед хашаа бариад Монгол гэрээ бариад яаж лам нар амьдарч исэн. Яг тэр ахуйгаар өнөөдөр бид нар 21-р зуунд амьдарч байна л да. Монголын нийт хүн амын 4 хүний 1 хүн тутмын гэр хороололд амьдарч байгаа. Энэ бол маш том тоо. Гэр хороол гэдэг бол тийм айж болохгүй болохоо айдсан ийм зоон бүс бол ямар ч байсан биш. Энэ агаарын бохирдол, хөрсний бохирдол маань бол зөвхөн гэр хорооллын асуудал биш. Одоо Улаанбаатар хотын төвшөнд яригдах ийм тулгамдсан асуудал болоод байна. Тэгээ 21-р зуун гарчаад байхад бид нар өдийд Улаанбаатар хотод монгол хүн ямар аргаар, ямар хуу байшинд ая тухта яаж амьдрах загвар одоо олоогүй байна л да. Тэгээ энэ бол өнөөдрийн бидний хамгийн том асуудал юм байна. Өнөөдөр Улаанбаатар хотод ашиглахад бэлэн болсон 30-аад мянган байр борлогдохгүй байгаагийн гол шалтгаан нь харьцангуй өндөр үнэтэй холбоотой. Гэвч энэ байрнуудаас худалдан авахын төлөө бүх арга чаргаа хэрэглэн хичээж буй нийслэлийн 200 мянган айл өрхийн орлого нь хүрэхгүй байгаа нь хамгийн том асуудал юм. Улаанбаатарт орон сууцны олон төслүүд хэрэгжиж 2010 оноос хойш нийтдээ 100-аад мянган хүрэх орон сууцнд орсон байдаг. Энэ бол мэдээж том амжилт. Гэвч энэ ирчээрээ гэр хорооллын бүх өрхийг орон сууцнд оруулах боломж бий юу гэдэг нь маш сонирхолтой асуудал юм. Дунд болон дундаас дээгүүр одоо орлоготой өрхүүдэд зориулсан юм орон сууцны бүтээгдэхүүнүүд бол зах зээл дээр байгаа. Тэгэхээр бидний одоо яг яриад байгаа зорилттой бүлэг буюу гэр хороол руу чиглэсэн ямар орон сууцны бүтээгдэхүүнүүд байна вэ гэдэг. Тэгэхээр нийт одоо орон сууцны төслүүдийн 10% буюу одоо нэг 20-од орон сууцны төсөл бол одоо яг тэр бага дунд орлоготой гэр хороолын иргэдэд одоо чиглэсэн юм бүтээгдэхүүнүүд байгаа. Гэр хорооллоос шинэ орон сууцнд нүүж орж байгаа айл маань эргүүлээд гэр хорооллоо тэр чигээр нь орхиогүй. Оронд нь шинээр хүмүүс шилжиж нүүж сууж ирсэн. Гэр хорооллын магадгүй тэр хашаа байшинд байсан нэг айлын оронд 2 өрх болж өссөн. Энэ утгаараа ингээд утаа ерөөсө буураагүй. Тэгэхээр гэр хорооллыг одоо солино гэхээсээ илүү одоо байгаа нөхцөл байдлыг сайжруулна гэдэг нь илүү үр дүнтэй юм болов уу? Тэгээ бүгдийг ингээд ус татдаг нойлоор шийдээд бүгдээр ингээд орон сууцжуулаад шийдчих тохиромжтой юм уу гэхлээр бас тийм биш байгаа. Яагаад гэвэл Улаанбаатар хотын усны нөөцийн асуудал маш хурцаар тавигдж байгаа орч үед ийм учраас тэр захын бүсийн гэр хорооллуудад бол энэ сүүлийн үед гарч байгаа хуурай нойлын экосан шийдлүүд бол хамгийн тохиромжтой шийдэл гэж үзэж байгаа. Тэгэхээр ийм орчин үеийн шинэ шийдлүүдийг захын хороололд хэрэгжүүлэх нь дэлхийн одоо явж байгаа чиг хандлагатай бол маш сайн нийцэх ийм дур төрх харагдаж байгаа маа. Эдийн засгийн утгаараа гэр хорооллын өрхийн худалдан авах чадвар нь өөрөө томоохон орон сууцны төслүүдийг хязгаарлаж байгаа. Харин техник талаас цахилгаан станц төв цэвэрлэх байгууламжаас аслагдах тусам томоохон орон сууц байгуулахад улам хүнд болдог. Тэгвэл төв шугам сүлжээнээс нэлээд зайтай гэр хорооллын дундын бүсэд инженерийн шугам сүлжээний дид үтсийг хэрхэн байгуулж болох талаар танилцъя. Гэр хорооллын иргэдийн хэрэглээний 1 жилийн зардал 1,210,000 төгрөг байгаа нь сард 60-аас 130 мянган төгрөг зарцуулж байна гэсэн үг. Орон сууцны иргэдийн 1 жилийн хэрэглээний зардал 910,050 орчим төгрөг болж байгаа нь сард 85,000-аас 95,000 төгрөг зарцуулж байна. Энэ нь амьдрах нөхцөл хэдийгээр доор боловч орон сууцнд амьдардаг иргэдээс илүү зардалтай байгааг харуулж байна. Энэ ялгааг арилгах гэр хорооллын бүсэд нийгмийн болон инженерийн дид бүтцийг хүртээх,
өнөөдрийн гэр хорооллыг ирээдүйд амны орон сууц хороолол болгох, эрүүл аюулгүй амьдрах орчныг бүрдүүлэх эхлэл нь дэд бүтцийн төв буюу сервис центр юм. За одоо энэ дэд бүтцийн төвийн хувьд хүчин чадал нь ямар байх юм те? Хичнээн айл хамрагдаж байгаа. Жигсүүрийн 7 дугаар хороон дээр бол жишг анхны төсвийг хэрэгжүүлж байгаа. Энэ жил бол нийслэлийн төсвөөс бол хөрөнгө гаргаад ингээд хэрэгжүүлээд эхэлсэн. За энэ ондоо бол одоо барьж байгуулж дуснаа гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ төсөл дээр маань бол нийтдээ 220 айл өрх хамрагдана. 220 айл өрхийн 280 барилга байгууламж бол дэд бүтцэд холбогдно гэж ингэж төлөвлөж ажиллаж байна. Ямар төрлийн дэд бүтцийн шийдэл? За энэ бол яг ерөнхийдөө бол үндсэн 4 дэд бүтцийг бол энэ төргөнд өгөн. За энэ дээр бол дулаан, цахилгаан, цэврус, бохир гэсэн ийм бохирын шийдэл байна. Нэг нэгээр нь хоёул яриад дулаан цахилгааныг яаж шийдэх вэ? Дулааныг яаж шийдэх? За дулаан бол бие даасан их усүрээс. За энэ нь бол чек технологийн зуух байгаа. За мөн уурын зуух тийм. За энэ нь бол өөрөө бол фильтртэй. За ямар нэгэн байдлаар агаар орчныг бохирдол бол баг. Тийм утааны фильтртэй дээрээс нь бол 100% шаталттай юм зуух байгаа. Цэвэр ус хаанаас их усүр нь хаанаас ирж байна? Энэ бол холимог шийдлэр бас шийдэж болно. За энэ удаад бол бид бүхэн бол энэ чиглэлүүд 7 дугаар хооронд бол төвийн цэвэр усны шугам бол бас ойрхон байсан учраас бол цэвэр усыг бол төвийн шугамд болгож байгаа тийм. За бохир. Тэгэхээр энэ бол бохирын байгууламж. За энэ бохирын байгууламж маань миний түрүүнд дурдсанчлаа. Герман технологи биокос систем гэж. Одоо сүүлийн үед бол Европт бол хамгийн их өргөн хэрэглэж байгаа юм технологи байна. Энэ маань бол өөрөө бол айл өрхүүд дунд байш бололцоотой. Өөрөөсөө бол ямар нэгэн их хүн тийм бохирын үнэрийг бол гаргахгүй. За саарл усыг бол 99.9% цэвэршүүлж гаргаж байгаагаар онцлогтой ийм систем. Энэ технологиг бол Монгол сурлахад бол хамгийн хүндрэлтэй нэг зүйл юу байсан гэхээр манай монголчууд бол хоолны хаягдлаа бохирлуугаа хийдэг. За Европт бол тийм байхгүй тийм. Тэгэхээр бид нарт бол зориулаад тухайн компани маань бол энэ тос шүүдэг. Одоо хоолны хаягдлаас гарч ирсэн тосыг шүүдэг юм нэмэлт шүүлтүүд бас байгуулж өгч байгаа. За ингэ шүүгээд 199.9% зэвшүүлсэн ус маань бол одоо ингэ саарл ус маань бол хэрэглээний ус гэж тийм. Унданд хэрэглэхгүй зөвхөн хэрэглээнд хэрэглэх зорилттой энэ саарл усыг бол үйлдвэрлэж байгаа. Ийм технологи. Одоо энэ чинь ингээд нөгөө төвийн шугам биш учраас нэг айлд ногдох өртг нь бол нөгөө төвийнхөөс арай өндөр гарч таарна та. Тэгэхээр тэр төлбөр үйлчлэгээний төлбөр нь айлууд бүгдийн 100% өөрсдөө төлнө шүү дээ. Тэр нь ямар хувь хэмжээтэй? Ерөнхийдөө бол бид бүхэн бол энэ дээр төслийн хэрэгжүүлэхээс өмнө судалгаа хийсэн. Нэгдүгээрт бол судалгааг ямар чиглэлээр хийх вэ? Хэрэглэх техник, тоног технологийн судалгаа хийгдсэн. За дараа нь бол айл өрхүүдийн одоо амжиргааны төвшөнд нийцэж гин үгүй гэдэг эдийн засгийн судалгаа хийсэн. За эдийн засгийн судалгаан дээр хийхэд бол өнөөдөр бол гэр оролт амьдарж байгаа айл өрх одоо хуурай шатах түвшин одоо зарцуулж байгаа хэмжээ бол сая 200 орчим мянга гэсэн. За манай энэ дэд бүтцийн төвийн төсөл бол ашиглалтанд орсноор бол 950-980 мянга орчим төгрөг болж уурж байгаа. За энэ дээр бол халаалтын зардал, захилгааны зардал орж байгаа. Бид нар бол одоо ерөнхийдөө энэ 200 айлд ямар шаардлага тавьж байгаа гэхээр нэгдүгürt байшин хадгалалаа гэж байгаа. Өнөөдрийн яг бодит байдал дээр бол гэр оролын зөвшөөрлөмж байгаа байрнууд байна. Дулаан алдагтал бол 60-80% байна. Нийт одоо нэг айл сард хэдэн төгрөг? За бид бүхэн бол эхний ээлжинд бол ямар ч гэсэн 150 мянган төгрөгөөс дээшгүй байхаар тооцож юм гэж явж байна. Одоо тэгэхээр эндээс очиж байгаа дэд бүтцийн шугамч бол айлын хашаа руу оруулаад өгөн тий. Тэгэхээр тэр дотор орсны дараа нь тогтчлтууд бол айлууд өөрсдөө гэсэн үг. Одоо Монгол гэртэй хүмүүс яах вэ жишээ? Тэгэхээр ерөнхийдөө бол байшинтай айлуудад бол зөвхөн байрны доторх одоо халаалт тий бохир өрөөний асуудал за цэвэр усны асуудлаа бол айлууд өөрснөө шийднэ. Улсын хөрөнгөөр бол одоо тухайн айлын хашаанд нь бүх үндсэн шийдлүүдийг оруулж өгч байгаа. За гэртэй айлуудыг бол ерөнхийдөө бол бид бүхэн бол гэр оролын стандартын баримт бичгийг боловсруулахаар ингээд ажиллаж байна. За энэ стандартын баримт бичигт бид нар юу гэж тусах гэдэг нь гэхээр нэгдүгээр гэр оролын одоо энэ амны орон сууцны хороол болгож хөгжүүлж байгаа энэ жишг төсөл дээр бол энэ бүсэд бол ямар нэгэн Монгол гэртэй агаар орчныг бохирдуулж байгаа их усүрэг бол байхгүй болгоно гэж ингэж зорж ажиллаж байгаа. Монгол гэр байхгүй гэхээр шаардлагатай одоо дулаахан орон сууцтай байна. Өөр тэр нөгөө хашааны одоо юу гэдэг нь хэв загвар амьдралын хэв маяг дээр ямар хөрчлөлт? Эхний жишээ төслийн хувьд бол бид бүхэн бол одоо гудамжинд тогтчлтын ажлыг бол нэг гудамжинд бол хийж өгүүлж байгаа. За ер нь бол амны орон сууцны хороол болгож хөгжүүлэхэд тий шаардлагатай одоо хашааны загвар ямар байх вэ? Ногоон байгууламж ямар байх вэ? Ямар хэмжээ харьцаатай байх вэ гэдгийг бол нэг гудамжинд бол бид бүхэн үзүүлж байгаа. За тэрэн дээр бол бас манайхны сэтгэхүйд их хол байгаа нэг зүйл бол аюулгүй ажиллагаа талаас их боддог. Жишээлбэл хашаагүй одоо амны орон сууцны хороол болгож хөгжүүлээд хулгай зэлгээ тий одоо энэ байх юм биш үү гэдэг ийм болгоомжтой байдаг. Тэгэхээр энэ дээр бол одоо
орчин үеийн техник технологийн дэвшлиг ашигласан. За камержуулах те жишээлбэл ийм шийдлүүдийг оруулсан ийм тогтчулсан нэг иж бүрэн гудам бол бас ашиглалтанд орох хэрэгтэй. Нэг ийм дид үтсийн төв ойролцоогоор 200 орчим үрхийг хамарна. Харин Улаанбаатар хотын нийтдээ 200 мянга гаруй үрхийг хамрахын тулд үүнээс багцаадвал 1000 дахин их ажил хийгднэ гэсэн үг. Энэ хэмжээгээр асар их хөрөнгө оруулалт урт удаан цаг хугацаа шаардлагатай болно гэсэн үг. Одоо бүгдээр Улаанбаатар хотын зүгээс хэрэгжүүлж байгаа дид төвөөс гадна олон улсын санхүүжилтээр хэрэгжиж байгаа Сэлб дид төвийн томоохон төслийн явцдаа танилцъя. Сэлб дид төв нь Чингэлтэй Сүхбаатар дүүргийн 3 хороог хамарсан 158 га газарт хэсэгжилсэн ерөнхий төлөвлөгөөний дагуу хийгдэж байгаа бөгөөд энэ хэсэгт 3500 гаруй өрхийн 15000 гаруй иргэн амьдарч байна. Дэд төвийн дулаан станц ашиглалтанд орсноор 3700 орчим өрх дулааны шугам сүлжээнд холбогдох боломж бүрдэх юм. Түүнчлэн агаарын бохирдлыг бууруулахад бодиттой хувь нэмэр оруулж тухайн хэсгийн 3700 өрх 10 гаруй аж ахуй нэгжийн яндан үгүй болж жил тэргэлэх түүхийн нүүрсний хэрэглээ 15000 тонноор буурах судалгаа гарчээ. За та бүхний хийж байгаа энэ ажлуудад нэлээд олон мянган өрхүүдийг хамарсан бохир цэвэр тэгээд халаалтын дид үтсээ гэр оролын дид үтсийн ажлыг хийж байгаа юм те. Тэрний төслийгээ талаарж байгаа найлцуулаач. За манай төсөл маань Азийн хөгжлийн банк одоо Улаанбаатар хот нийслэл Монгол Улсын засгийн газар за Европын хөрөнгө оруулалтын банкны санхүүжилттэй хамтарсан санхүүжилттэй. Сэлб дэд төвийн ажлын хүрээнд бол за автозам за тэгээд цэвэр бохир ус дулааны шугам сүлжээний ажлууд хийгдэж байгаа. За автозам ерөнхийдөө бол нүүлгэн шилжүүлэлтийг аль болох одоо бага байлгах тий. Төслийн одоо анхны хөрөнгө оруулалтыг одоо зохистой төвшөнд байлгахын хүрээнд бид нар бол ихэнх шугам сүлжээ гол одоо магистрал шугам сүлжээнүүдээ бол автозамын доор болон автозамын хажуугийн одоо явган замын доор төлөвлөж ерөөхдөө хийсэн байгаа. За энэ бол мэдээж энэ бүх төлөвлөлт бол одоо нийслэлийн гот төлөвлөлт ерөнхий төлөвлөгөөний газраас гаргасан одоо хэсэгчсэн ерөнхий төлөвлөгөөтэй уялдуулж хийсэн байгаа. 6.8 км автозам. За 3 ширхэг 24 м, 30 м, 60 м урттай одоо энэ гүүр. За тэгээд 12 км цэвэр усны шугам, 10 км орчим дулааны шугам. За мөн 25.6 мегаваттын хүчин чадалтай дулааны станц. За мөн 35.9 станц, хоёрыг үржих нь 16 мегаватт хүчин чадалтай тийм цахилгааны их үүсвэр тийм дамжуулах. За ийм их үүсвэрүүд. За мөн 3 орчим талбайд одоо ногоон байгууламж. За үерийн хамгаалтын 70 2.3 км урттай үерийн хамгаалтын 70 зэрэг ажлыг хийж байна. Тэгэхээр 2400 айлын усны хэрэгцээг хангахын тулд ямар хэмжээнээс байгуулах шаардлагатай вэ? Манай Сэлб дэд төвийн хүрээнд бол төлөвлөлтөөр бол 1000 м3 усан сан. За мөн усан сан руугаа дамжуулах насос станц. За 1.7 км одоо ус дамжуулах 250 одоо хоолоогоор дамжуулж одоо угсралтын ажил нь бол одоо 90 орчим хувьтай. Одоо та бүхэн харж байна энэ чинь усан сангийнхаа үндсэн барилга угсралтыг дуусгаад одоо буцаан болтынхаа ажлыг хийж байна. Одоо бол үндсэн доторлогооны ажил л ерөөхдөө үлдэж байна. За усан сангийн маань барилгын санхүүжилт нь бол ерөөхдөө Азийн Европын хөрөнгө оруулалтын банкны санхүүжилттэй 100% санхүүжилттэй байгаа. Усан сан 1000 куб метр гэсэн тийм. Тэгээд 2400 айл гэхээр одоо нэг айлын хэрэгцээний хэд хоногийн нөөц байт юм бол. Тэгээ ерөнхийдөө бол усан сан болон тэр насос станц нь бол усан сангаа дүүргээд эргээд энэ дүүрсэн усан сан өөрөө нэг өөрийн урсгал буюу гравитацийн урсгалаар одоо цахилгаан тог цахилгаан хэрэглэлгүйгээр иргэд рүүгээ одоо иргэд болон энд байгаа оршин сууж байгаа хүмүүс рүүгээ одоо усаа түгээдэг ийм одоо эрчим хүчний хэмнэлттэй шийдэл байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө бол дэд төвийн одоо ирээдүйд өсөн нэмэгдэх одоо унд ахуйн хэрэгцээ. За тэрийгээ бол ноорон дүрмээр тооцоод хийсэн. Мөн энэ одоо барьсан байгаа 1000 м3-ээс гадна одоо хажуу талд нь дахиад 1000 м3-ыг ирээдүйд барихаар одоо зураг төсөл нь хийгдсэн. Одоо бүх одоо газар шийдлүүд нь бол гарцсан байгаа. Төлөвт нь бол 2000-аар тий. Одоо эхний ээлжинд бол 1000 м3 угсралтыг хийгээд дуусч байна гэсэн. Усны их үүсвэр хаанаас ирхлээ? Их үүсвэр бол одоо гэр оролт байгаа шугам сүлжээ буюу одоо энэ дайрх наашаагаан дамтарчаа одоо хийдийн энэ оролцоо байгаа гэр орооллын цагирах шугамнаас авч байгаа гэсэн. Тэр бол нөгөө төвөөс ирж байгаа. Тийм төвөөс ирж байгаа шугам гэсэн. Тэндээс усаа татаад тэгээд буцаад өндөө өчээрээд. Тийм болохоор энэ өндөр уулын орой дээр. Уулын орой дээр одоо эндээсээ төгөөж гин гэсэн. Өөрөөр хэлбэл тэр өргөлтийн насос станцыг байнга ажилуулж
одоо тог цахилгааны зардал гаргахгүйгээр одоо инженерингийн шийдлэр нь гэсэн үг тийм. Өөрийнх нь оролцсон. Энэ 1000 куб метрийн савны одоо бүтээц ямар төрлийн бүтээц вэ? За үндсэн 1000 м3 усан сангийн маань бүтээц бол төмөр бетон хийцтэй. За одоо бол үндсэн угсралтын ажил нь дууссан, дулаалгын ажил дууссан. Одоо зөвхөн доторлогооны тий унд ахын одоо зориулттай болгох одоо 3 4 төрлийн доторлогооны ажлууд хийгдээд явж байна. Энэ юу савны ажил хийж дуусна гэлээ. Савны ажил бол одоо энэ ондоо дуусгаад одоо улсын гамшд хүлээлгэж өгөх хуваартай ажиллаж байгаа. За одоо ингээд энэ ажил хийж яхад тэгээ та бүхэн тулгарч байгаа хамгийн хүндрэлтэй асуудлууд нь юу байсан бэ? Нүүлгэн шилжүүлэлт. Энэ маань өөрөө иргэдтэй зөвшөлтсөний үндсэн дээр хийгддэг ажил учраас энэ маань жоохон хугацаа авах тий. Нэлээд хугацаа авах хандлагатай байдаг. Гэхдээ бол манайх одоо сэлб дэд төв дээр бол 93 орчим хувьтай газар чөлөөлтийн ажлыг хийгээд одоо иргэдтэйг зөвшөлтсөөр нөхөө алгаараа олгоод явж байгаа. Харцангуй амжилттай явж байгаа. Одоо энэ ажил чинь ингээ хийгдээд босоод энэ нүүрний гудамжны айлууд бол бүр их ойрхон болох нь шүү дээ усан да. Ер нь гэр оролт ямар өөрчлөлт орох вэ? Одоо энэ бүх шугам сүлжээ автцаам тий. Одоо инженерийн бэлтгэл арга хэмжээ, үрийн хамгаалтын даалан сууг эдгээр ингээ бүрэн зохицоороо хийгдсэнээр одоо барилгажих, орон сууцжуулах үндсэн одоо суур нь бий болж байна л гэсэн үг. Тэгэхээр энийг одоо яаж орон сууцжуулах вэ? Одоо иргэд одоо яаж энийг одоо үр ашигтайгаар хүртэх үү те даваа талыг нь энэ бол одоо энд оршин сууж байгаа иргэд мөн одоо төрийн төлөвлөлт хийж байгаа одоо зохих ёсны байгууллагууд те за мөн төр хувийн хвшлийн хамтарлуудын одоо шийдлэр бий болох юм аа. Тэгээ энэ дээр бол ерөөхдөө тэр суур дэд бүтцэн бий болж байна л гэж ер нь ойлгох хэрэгтэй. Одоо ингээл нэг хэсэг айлуудын ингээд дэд бүтцэн тавиад өгчгөр одоо энэ цаатлын гудам тэрний цаатлын гудам ингээд хэсэг хэсгээрээ өөрсдөө ингээд санаачлага гаргаад тэгээд төсөл хэрэгжүүлээд явна гэсэн үг тий. Тий, манай төслийн хүрээнд дахин хөгжүүлэх төлөвлөгөө гэдээ бас гарсан байгаа. За энэ дээр бол өөрөөр хэлбэл дэд төв маань ийм замаар хөрөөлөгдсөн юм 14 дэд блоктой. Тэгээ блок тус бүрд одоо жишээ нь хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөний дагуу яг ямар хэмжээний барилга байгууламж барьж болох уу тий. За энэ хавьд одоо жишээ нь өндөр давхрах уу, нам давхрах уу, эсвэл одоо энэ хаус хорооллоо гэдэг ийм төлөвлөлт нь бол урьдчилсан байдлаар гарцсан. Тэгэхээр бол яг иргэд болон одоо тэр хувийн хвшил төрийнхэн бол тэр төлөвлөгөөг улам цааш нь хөгжүүлж явах. Өөрсдийн одоо иргэд энд оршин сууж байгаа иргэд бол иргэдийн бүлгүүд өөрсдийн итвэх санаачлагыг гаргах хэрэгтэй л гэж үзэж байна. Гэр орол бидний амьдарч ирсэн хэв маяг нэгэн тооцоогдсон илэрхий байна. Хэдийгээр төр хувийн хвшил олон улсын байгууллагууд олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа боловч бид хандлага өөрчлөгдөх цагт асар удаан хугацаа шаардж байна. Иймээс хашаандаа амьдрах хэв маягаа өөрчилсөн. Гэр орооллын тухай ярихад юуны өмнө хүмүүсийн худалдан авах чадварыг авч үзэх хэрэгтэй байна. Ногоон технологийн янз бүрийн шийдэл байж болно. Гэвч хүмүүс түүнийг шууд авах санхүүгийн чадамж сул байна. Тиймээс төр засаг, олон улсын байгууллага, хувийн хвшил бүгд хамтарч хүмүүсийн амьдрах орчныг сайжруулж чадах ногоон шийдлийг худалдан авах чадварт нь нийцсэн байдлаар хүргэх хэрэгтэй байгаа юм. Бидний бас сурцсан соёл байна л да. Бид нар чи өөрсдөө хотод орж ирээд 2 жуй өнгөрөөг байгаа нүүдэлчин удамтай хөдөө амьдардаг бэлэн тал дээр буугаад бэлчээр нь хомсдохоор нүгөө явцдаг ийм соёлтой ардсан. Тэгэхээр бид нар сэтгэлгээний бидний буруу биш сэтгэлгээнд юм байгаа маа. Үнэхээр хотод суурьж амьдар сураагүй байгаа. Өөрийнхөө төлөө, бусдын төлөө зөв одоо хог хаягдал багтаа эрүүл амьдрах одоо орчноо бүрдүүлэхэд хувь нэмрээ оролцуулна л гэсэн. Хэн нэгэн хийж өгөх биш. Бид нар өөрсдөөсөө эхэлнэ. Бид нар хогоо ялахаас эхэлнэ, тийм ээ. Бид нар усаа хэмнэхээс эхэлнэ. Бид нар эрчим хүч ингээд нүүрс түлээд их дулаан ялгуулах биш. Баг төлсөн баг дулаанаа одоо хангалттай байлгах, одоо хэмнэлтээс эхэлнэ гэдэг энэ нэг ойлголт буюу яг бол одоо бүхэл шатанда ямар нэгэн байдлаар ус төрчихгүй, ямар нэгэн байдлаар хин нэгэн таалагдах гэж биш. Зөв ойлгож, зөв байгальтайгаа харьцаж, зөв хамтран орших. Энэ бол хандлагыг бол одоо бүхэл төвшөнд ухамсарлах хэрэгтэй юм шиг санагддаг. Дэд бүтц хөгжөөгөө газар тухайн одоо орчиндөө бие даасан шийдлүүд байгаа. Гэхдээ гэр орооллын орчин бол хэзээ өөрчлөгдөхгүй гэхээр гагцгүй бид өөрсдийнхөө сэтгэлгээ зөв амьдрах хандлага, үүрэг хариуцлагаа ойлгосон тохиолдолд л өөрчлөгдөн. Бид үүнийг ойлгох ёстой. Тэгээ Монгол хүн хашаандаа, гэртээ, байшиндаа яаж эвтэйхэн, тог тухта, дулаан
цэвэрхэн амьдрах вэ? Энэ бол яг өнөөдрийн бидний асуудал болохоос биш. Утааг бууруулах нь, хөрсний бохирдлыг бууруулах нь, эсвэл хүлэмжийн хийг бууруулах нь бидний зорилго өдөөсөө биш юм аа. Монгол инженер нэвтрүүлэг гэр ороллын хашаанда 5 тухтай цэвэр бохироо шийдээд дулаахан амьдрах боломжтой гэдгийг батлан харуулсан инженерийн шийдлүүдийг танилцуулж байна. Одоо бүгдээрээ Чингэлтэй дүүргийн 8 дугаар хорооны Яндаггүй байшингийн шийдэлтэй танилцъя. Халаалтын шийдлээр бол ус хэрэггүй. Тий, халаалт бол энэ чинь усан халаалт юм уу? Тийм одоо гал төсөө халаалт гэдэг байхгүй. Цэвэр цахилгаан халаалт байна. А цахилгаан халаалт маань хамгийн гол нь бид нар бас Монгол инженерүүдийн ясан хөрмөн чулуун төрхлөгт халаалт гэдэг энэ цахилгаан болдог. Энэ маань тогны зарцуул бас хавцангуй баг. Цахилгаан чинь ингээд байнга 24 цагт турш залгаад байх юм бол зардал өндөр гарна шүү дээ. Өндөр хангалттай өндөр гарна. Тэгэхээр тэрийг одоо нөгөө юутайгаа харьцуул, нүүрстэй харьцуулахаар хэр хэмжээнд өндөр гарч байна. Манай энэ халаалт чинь бол өдөр нараа авчихна. Тэр үед энэ халаалт чинь унтарч штэ. Тогны цахилгаан байхгүй. Цахилгааны зарцууд байхгүй болно. А нар буугаад бүрхэг болонгууд автоматар нөгөө нэг цагийн тохиргоотой бид нэр ирлээ тавьсан. Температурын тохиргоотой, цагийн тохиргоотой тийм давхар ирлээнүүд тавьсан. Хэрэглээтэй үедээ халаатаа залгаад хэрэглээг үедээ буучдаг. А тэгдэг. А тэгтээ бас нөгөө температур энэ байшингийн температур унаад нэг 16 градус руу ороход автоматар залгагдчихна. Тэгээд дээшээ нэг 20 юм уу 21 хүрээд хит хадаад эхлэхэд зэрэг автоматар салгагдчихна. Тэгэхээр инженерийн дид үтцэд холбогдоогүй тий төвлөрсөн шугамд холбогдоогүй тохиолдолд гэр оролт цэвэр бохироо яаж шийдвэ гэж айгүй хүнд асуудал байгаа шүү дээ. Хамгийн гол асуудал нь. Энэ ямар байдлаар энэ тохиолдолд шийдсэн байгаа вэ? За одоо цаг үед нөгөө шинэ техник, технологи, дэвшил технологи зөндөө гарч ирсэн учраас энийг бид нэр бас бүрэн дүр ашиглах болчихж байгаа. Тэгэхээр зэрэг инженерийн байгууламжинд одоо инженерийн шугамд холбогдоогүй, бохир нойл нь бас холбогдоогүй, цэвэр халуун ус холбогдоогүй тохиолдолд бол бид нэр энэ чинь жижигхэн инженерийн байгууламжийг шийдээд хийчихэж байгаа байхгүй. Халуун усанд орох юм бол бойлроо залгаад усаа орчин. Нойл нь эндээ бочкиндаа устай, карант нь устай. Энийн маань усны гол ноцоос маань энэ вакуум ноцоос одоо үед бол айгүйх түгээмэл болсон. Энийг бид нэр хэрэглээд нөөцийн савнда дээр байгаа нөөцийн савнда усаа хадгалчихна. Энэ чинээсээ бүх юмуд нь чөлөөтэй ажиллаж байна. Тэгээд нойл ус ажиллаж байна. Тэгээд карант бас ингэж ажиллана. Бохирын шийдэл ямар? Бохирын шийдэл маань би одоо энд бас септик ингэж татаад энэ байшингийн гадна тал 4-ийг үржих 2-ын хэмжээтэй доошоо 3 м гүнзгий бетон юу септик сутгаж хийсэн байгаа. Тэгээд энийг бол яг одоо энэ жилдээ сайн ажиглаж байгаа дүүрээгүй нь одоохондоо дүүрсэн тохиолдолд нөгөө сордог машинаар соруулаад аваад явчихна. Хэдэн тонн гэсэн үг вэ? 4 м куб хавцаа. Бохирын септик байгаа. Тэгээд тэрийг ямар хугацаанд саруулах вэ? Энэ зүгээр бидний тооцоогоор бол нэг улиралд нэг их ачаалттай улиралд. А өвөл чинь нөгөө хөлдчихдэг учраас бид нар бас тэнд нь бас тодорхой хэмжээний хөлдөөхгүй бодсон хийх тийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгэх юм бол бас ер нь зүгээр ингээ өвлийн дорш баг хэрэглээтэй байж байгаа хавартаа зулах тийм үйлдвэр байж болохгүй. Болно. Тэгж ерөөс хангалттай байж болно шүү дээ. Энэ ноцоос бол зүгээр хаасаагүй байдаг ноцоос үү те? Энэ одоо бол Монгол ороод ирчихсэн. Энэ вакуумт ноцоос. Өөрөө даралттай. Карант нэгэнгүүт усаа шахаад гоожуулна. Карант хангууд өөрөө автоматар унтарчихна. Сарчдаг. Бас эдийн засгийн хэмнэлттэй тийм ноцоос. Тогны хэмнэлтээр. Байнга шахаад ноцоос ажиллаад авахгүй. Зөвхөн карант нийсэн тохиолдолд ажиллаад хаасан тохиолдолд унтарчдаг. Юу яах вэ? Дээшээгээ гарах уу? За дээшээ би танд нөөцийн сарыг харуулъя. За энэ нь нэг усны нөөцийн сав тий. За энэ усны нөөцийн сав. Чи ус аюу хийсэн бах. Энэ бас Made in Mongolia буюу Монгол үйлдвэрлэсэн цэвэр усны сав. Энийн амын бид нэг ингэ том хийдэг нь бол хамгийн гол нь доторхоо ингэ орж цэвэрлэх. Нөгөө доороос нөгөө нэг ус чинь өөрөө шахагдаад энэ шалаагаар турбаагаар ийшээ шууд өөрөө дүүрч. Усаа дээшээ барь зөөгд авахгүйгээр энэ усаа унданд хэрэглэхгүй хэрэглээндээ хэрэглэнэ. А унданд хэрэг бид энийг өшөө сайн цэвэрлэж ячих юм бол унданд хэрэглэдэг ус бас хийж болно шүү дээ. Монгол инженер гэдэг үгийн нэг онцлог бол Монголын нөхцөлд тохирсон манай нөхцөлд бодиттой хэрэгч ийм шийдлийг нэвтрүүлж амжилттай хэрэгжүүлэх явдал юм а. Тэр жишээ бол энэ Яндаггүй байшингийн чинээс харагдаж байгаа юм а. Та энэ Яндаггүй байшингийн одоо архитектурын концепт үзэл санаа талаар тайлбарлаач.
ерөөсөө хөрсөө бохирдуулахгүй тодорхой цахилгааны энергийг бага зарцуулдаг мөртлөө дулаан айж амьдрах уу гэдэг л анхны концепц гэж гарч ирсэн. Тэгээд одоо энэ архитектурын инженерийн шийдлүүд нь тий манай нөхцөлд яаж тохирч байгаа юм таны сайн ярьдгаар. За энэ дээр яг үгээр энэ та бүхэн дөрвөн дотор орсон байх энэ том цонхныхаа хоёр давхрын шална ингээд дээшийг нэвт гарцсан байгаа тий. Тэр яадаг үгээр доор байгаа агаарыг дээдлийнхаа өрөөний дулааныг одоо ашиглана гэсэн үг. Шүн болоод хүүтэрхээр нар байхгүй болохоор нөгөө хамагдлаж уцаад нөгөө том шилаанаар гараа авчихсан. Ингэж байгаа. Энэ бүх цонхнууд үндсэндээ 3 давхар шилтэй байгаа. Энэ хамгийн том одоо би харж байгаа энэ том цонхыг бол шилэн хаана гэж ярьж байгаа. 3 давхар шилэн. 3 давхар шилэн хаана бол харьцангуй дулаан алдагдал маш бага байдаг л та. Энийг манай одоо яг барилгын компаниудын зарим компаниуд зохион бүтээсэн л дээ монголчилсан монгол инженерийн л бодсон. Тэгэхээр 3 давхар шилтэй болчихж байгаа болохоор цонхоор алдах дулаан нь ерөөсөө их бага болчихж байгаа. Энэ монгол хүний амьдралын хэв маягтай гэр оролдлын бага байдалтай зохицсон шийдлүүд юу вэ онцлог? Яндангуй байшин гэдэг энэ төслийн маань гол зорилго бол гэр оролд байгаа хүмүүсийн амьдралын хэв маягийг өөрчлөё л гэж хэлээд байгаа. Тийм санал тавьж байгаа. Жишээ нь та бүхэн харж байгаа энэ нөгөө дээврийнхаа усыг ийшээ цоргоор гоожуулаад энэ хоёр боошинд хурааж авч байгаа. Хашаанд байгаа нэг айл 5 мод тарих юм бол гэр орол ногногоо болно байх л та. Сая модтой. Тий, сая модтой яг үнэндээ. Тэгэхээр энэ дээврийнхаа усыг буюу тэр нөө жоохон юу штэ нөгөө борооны усаа хадгалж агаад модоо усалдаг болоо. Илүү гарсан усаар нөгөө байцаа төмсөө услая тий. Энэ бол амьдралын хэв маяг байгаа юм. За дараа нь бас яг үгээр нөгөө гэр орооллын 95% нь өөрсдөө барьсан байдаг. Өөрсдийнх байшин. Ямар нэгэн компаниар бариулдаг. Аав нь том хүдэгээ нэлж байгаа л барьцдаг. Найстайгаа нэлж. Тэгэхээр яг үгээр энэ яндангуй байшингийн хувьд бол бүх материал нь Монголын материал учраас Монголд байдаг компаниудын материал учраас өөрсдөө зах зээл дээрээс авчираад манай интернет дээр байгаа юу барилгын мен дээр одоо юу нөгөө ажлын зураг нь ингээд зүгээр үнгүүгээр байж байгаа. Тэрнийг шууд нөгөө буулгаж аваад хэвлээд л барилга барихад бүрэн болцоотой гэдэг юм байна. За яг ингээд одоо залуу хүмүүс шинээр орон сууцаан байр авна гэж төлөвлөдөг шүү дээ. Тэгэхээр ийм шийдэл авснаас нөгөө орон сууц хоёрын хооронд харьцуулбал та юу гэж хэлэх вэ? Одоо жишээ нь энэ 64 м квадрат энэ хоёр давхар байшин маань 35 сая гэдэг бол зөвхөн өндөр орон сууц тэгээ нийтийн орон сууцыг худалдаж авах юм бол тэрнээс 2-3 дахин илүү үнэтэй авна шүү дээ. Тэгж амьдрсан дээрөө жишээ нь нөгөө би нэг хаалгатай орон сууцыг яриад идэм л да энэ хаусыг. Яг тэгэхээр нэг хаалган голгонгууд л гадаас ас орж байна. Нэг хаалган голголгарангууд бороо орж байна. Байгальтайгаа хамгийн ойрхон амьдардаг. Газартайгаа хамгийн гоё жинхэнэ тансаг амьдрал энд байгаа юм. Гэр хороолт. Энэ мэтлэн гэр хороололд хашаандаа сайхан амьдрах техникийн шийдлүүд бэлэн болсон байна. Эдгээрийг амьдралд өргөнөөр нэвтрүүлэх санхүүгийн боломжийг бүрдүүлэх тал дээр ч олон хүмүүс ажиллаж байна. Нэгд бэлэн болсон инженерийн шийдлийг амьдралд өргөнөөр нэвтрүүлэхийн тулд санхүүгийн ямар арга хэрэгсэл байж болох талаар бас ярилцъя. Ногоон хөгжил гэдэг нь байгаль орчинд ээлтэй байдлаар бас хүлэмжийн ялгаралт багтаа хэрнээ эдийн засгийн хувьд үр ашигтай байдлаар хөгжихийг хэлдэг. Бас нэг чухал зарчим нь нийгмийн янз бүрийн хүрээний аль болох олон хүн үр ашгийг нь хүртэж байх ёстой хөгжлийн тим хэв загварыг л ногоон хөгжил гэдэг юм аа. Ногоон санхүүжилтийн корпорац гэдэг маань үндэсний санхүүжилтийн механизм гэж нэрлэж байгаа. Өөрөөр хэлбэл үндэсний төвшөнд банкуд тус бүр биш, төслүүд тус бүр биш. Энэ бүх одоо ногоон гэж байгаа уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой энэ бүх одоо этвэх санаачлагуудыг санхүүжүүлэх, санхүүжилтийн механизмыг бүрдүүлэх, за чадварыг дээшлүүлэх чиглэлээр ажиллах, техникийн шийдлүүдэд үнэлгээ өгөх ийм зорилготой байгууллага. Айлууд одоо байшингаа дулаалах юм бол за үүнд бол ногоон зээлд бол хамрагдах боломжтой. За мөн одоо хашаанда эрчим хүчний хэмнэлттэй за төлбөрийн чадварт нийцсэн юм өөрсдийнхөө төлбөрийн чадварт нийцсэн юм орон сууц барих юм бол бас одоо энэ ногоон зээлд бол хамрагдаад явах боломжтой. Ер нь бол энэ бол цогцоороо сайжрах хэрэгтэй асуудал. Тэр хашаанд байгаа байшин нь, орчин ногоон байгууламж нь, усны шийдлүүд, бохирын шийдлүүд, ариун цэврийн байгууламжийн шийдлүүд бүгд цогцоороо шийдэгдэж байж гэр хороололд энэ амьдралын шинэ хэв маяг маш илүү дэвшилтэд амьдралын хэв маяг бий болох юмаа гэж үзэж байна. Тал талаас үнэхээр сэтгэл гаргаад хөрөнгө мөнгө зараад байгаа энэ олон төсөл хөтөлбөрүүд, санаачлагуудыг уялдуулах үнэхээр хэрэгцээ байна.
Энийг уялдуулж чадаад жорлонгийн төлөө биш, байшингийн төлөө биш, яг тэр хүний төлөө тэр Монгол өрх айлын төлөө аятайхан орчин яаж бүрдүүлэхтэй нэгдсэн юм загвар амьдралын шинэ хэв маягийг бүрдүүлэх хэрэгтэй байна. Ингэж чадах юм бол бид нар зөвхөн байшингаа сайн барихаас гадна тэр байшиндаа яаж зөв боловсон орчин үеийнхаар тавлаг амьдрах вэ гэдэг соёлын, сургалтын юм хандлагын шинэ өөрчлөлт хэрэгтэй байна. Энэ л бидний зорилго байна. Хүмүүсийн хандлага өөрчлөгдөж байна. Би Монголд 7 жил амьдарч байна. Энэ өөрчлөлт үнэхээр нүдэн дээр харагдаж байна. Хүмүүс мэдээж амьдрах орчноо сайжруулахыг хүсэж байгаа. Энэ бол хүний суур хэрэгцээ юм. Тогтой хаашаа, дулаан байшин, ариун цэврийн байгууламж гэх мэт энэ боломжийг олгох механизм хэрэгтэй байна. Тийм механизмын нэг жишээ нь Монголын ногоон санхүүгийн корпорац юм. Хүмүүсийн хүлээлтэд нийцсэн боломжийн үн өртөгтэй бүтээгдэхүүнийг боломжийн хүүтэй зээлээр хангах шаардлагатай байна. Энэ мэтчлийн нэг талаас төр хувийн хвшил олон улсын байгууллагын зүгээс хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүд нөгөө талаас иргэд бидний идэвх санаачлагын үр дүнд Улаанбаатар хотын гэр хороолол маань амны орон сууцны ая тогтоо орчин болон хөгж хүзээ. Энэ хүнийг очир бот гэдэг. Тэр цэргийн офицер хүн эртэд тэтгүрт суудаг тул үлдсэн насаа гэр бүл үр хүүхдийнхээ хамтаар өөрийн таавар чөлөөтэй өнгөрөх гэж морингийн даваанд хашаа байшин худалдаж авчээ. Гэхдээ тэр нүүрс түлж утаа гаргахгүй байхаар шийдсэн байна. Та энэ хашаануудаа сүүлийн 2 жил амьдарч байгаа гэсэн тийм. Орон сууцтай ингээд харьцуулахад ямар хөө байна? Гэхдээ энэ одоо бид нар ерөөсөл орон сууцнд л одоо хүмүүс яаж амьддаг тэр байдлаар зохицуулахаа шийдсэн анхаасаа. Тэгэл хамгийн түрүүнд одоо энэ байшин худалдаж энэ хашаа байшин худалдаж аваад хамгийн түрүүнд одоо худагаал гаргасан. Тийм. Худаг гаргаад одоо устай болоход бол бүх юм шийдэж болж байгаа. Тэгэл одоо юунда байшинда худагн дээр юу байсан? Галтгаа өргөж байсан. Одоо өөр худаг дотор талтай гэсэн. Тэгээ одоо худагтай нэг тустай байгаа учраас одоо бойлоор аваад бойлоор бүх юм шийдээ халуун хөтөө усаа бүгд шийдсэн байгаа. За галтгаа бол одоо ингээ бас юутайгаа халуун хөтөө усны бүгд шийдэгдсэн байж байгаа. Галтгооны ус чинь бас бойлороос авсан. Бойлороос авсан тий. Бойлороос авсан. Энэ дотор худагаа бол энд юунда гэртээ байрлуулсны нэг одоо давуу тал нь бол юу байхгүй худаг одоо хөлдөхгүй. Одоо худаг зарим айлуудыг том байшин шиг барьсан байдаг шүү дээ. Энэ бол маш ижиг нэг шийдсэн байж. Бохрын асуудлыг яаж шийдсэн? Бохрыг одоо энэ байшингийн урталт энд нэг 30-аас 40 тонны тийм одоо нөхөр ухаад гадна талаар нь дотор талаар нь битүү блоклоод юу гадаа цементлээд суурин цементтэй. Одоо нэг 3-4 жил нэг саруулах зориултаа юу нэг зориултын машин саруулдаг. Тэр гэрний чин доор зойр байгаад байгаа тий. За энэ бол одоо талбайгаа л ашиглаж байгаа ухаантай. Одоо 0.7 гэдэг чинь бас л нэлээд багахан талбай шүү дээ. Тэгэхээр тэр одоо зойрныхоо дээр нь дээврийн шаллаад дээр нь одоо ингээд гэр ирсэн. Өөрөлдөө талбайгаа л одоо хэмжиж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо зүгээр орон сууцанд ингээд тухтай амьдраад хамгийн өмнө бэлэн байж байхын оронд заавал ийшээ ингэж хөрөнгө оруулаад хашаанд амьдрахаар юугаараа давуу талтай. Давуу байлгүй яах вэ? Орон сууц ч одоо жишээлбэл нэг өрөө байр нэг өрөө байр ихэд доотлол нь 70-80 сая байгаа л гэдэг одоо. Тэгэхэд энэ чинь нэг 50-60 сая төгрөгөөр ингээд тогтчулна гэдэг чинь энэ чинь орон хамаагүй давуу талтай. Одоо манайх бол одоо энэ байшин маань одоо 6-8 хэмжээтэй байшин. Тийм. Хоёр давхар. Талбай томтой. Гадаагаал одоо байгальтайгаа харьц чинь хамаагүй давуу талтай шүү дээ. Халуун одоо мөн өөрийнхөө хэрэгцээнийхээ ногоогоо тарьчихна. Танайд бол хүчтэй сайтай юм шиг үн тий. Хүчлөө сайтай манай. Сайтай газар бол цахилгаанаар халаагад бол боломжтой юм байна шүү. Боломжтой. Өшөө одоо энэ утаагүй одоо энэ утаанаас одоо нэг чайл усл ингээл нэг утаагүй утаа гарахгүйгээр одоо үлж болох нэ гэдгийг харуулах гэдэг. Гэр хорооллын амьдрах орчныг сайжруулах талаар төр хувийн хвшлийн зүгээс хэрэгжүүлж байгаа инженерийн шийдлүүдээс гадна ердийн иргэн хүн өөрийнхөө хашааг сайхан тогтуулж тав тухтай амьдрах боломжтой гэдэг нь энэ жишээнээс тодорхой харагдаж байна. Энд бол орон сууцны байртай ялгаа байхгүй байр байна. Халуун хүүтэн устаа байна. Бохроо шийтсэн байна. Дээрээс нь хүүхдийн тоглоомын талбай, хүлэмж, зойр гээд хүний ер нь тав тухтай амьдрах бүхэл орчинг бүрдүүлж чадчихэ. Энэ бол зөвхөн нэг л жишээ. Үүнтэй адилхан олон иргэд өөрсдийнхөө сайн дураар, өөрсдийнхөө нөөц боломжоор хашаага тогтчул сайхан амьдарч байгаа жишээ олон байна. Хизээ нэгэн цагт алсын ирээдүйд дид үтсийн суган шүлжээнд холбогдно гэж хүлээхийн оронд байгаа нөхцөлтөө
инженерийн бие даасан шийдлийг ашиглаад хашаандаа сайхан амьдрах боломж байсаар байна. Технологи бол харьцангуй орон зайнаас үл хамааран хэрэгжүүлж болоход боломжтой болсон зүйл шүү дээ. Тэгэхээр бид нэр зүгээр өөрөө өөртөө итгэх хэрэгтэй, өөрсдөөсөө эхлэх хэрэгтэй. Сайжруулсан жордлон, дулаан байшин гэх мэт ямар ч техникийн шийдэл санхүүжилтийн дэмжлэг байсан энэ бүх өөрчлөлт зөвхөн бид бүгд буюу төр олон улсын байгууллага, хувийн хвшил, санхүүгийн салбар, оршин суугч иргэд нягт хамтран ажилласан үед л амжилтанд хүрч чадна гэж хэлмээр байна. Одоо бидний шийдэх асуудал бол дан дангаараа хашаага төгжиж байгаад хашаандаа гоё болох биш. Гудамжаараа нийлж хагаад шийдлээ нийлж хийх юм бол хамгийн зөв шийдэл болж дараад байгаа юм л. Угаасаа бид нар монголчуудыг энэ дэр тийм сайн биш байгаа болохоос биш яг хот суурин хөгжсөн ийм туршлагатай улсууд бол дандаа ингэж шийддэг, дандаа хамтын хариуцлага хүлээдэг, дандаа хажууд хөршөө бодож шийдэл хийдэг. Хашаага бодохтой хүртэл голомжны хайлаас асууж боддог ийм соёлтой. Тэр энэ соёлыг бид нар нэвтрүүлнэ гэсэн үг л. Германд бол одоо чинь тодорхой хэдэн газартай айл газар дээр нэг барилга байлаа, тэнд 10 айл тэр байранд одоо орон сууц судалж авлаа гэхэд тэр 10 айлын өмчлөлийг ерөөсө тодорхой зааж өгдөг. А байрныхын талбайнаас хамаарат нийт газар эзэмшлийн тэдэн хувь танай өмчөө гэдгийг ингээ бүртгэгдсэн байдаг. Хаана гэдэг нь мэдэгдэхгүй. Тэгэхээр энэ дунд эзэмшлийг хаанаг дуртай газараа миника гараж ч юм уу хин чамаагүй үзэмжгүй юм бариад ундгүй. А буцаагаад борлуулахад бол тэр хүний нэр дээр тэр үйл хөдлөх хөрөнгө одоо чинь юу гэдгийг 10%, 15% таних гэсэн ийм бүртгэлтэй. Иймэрхүү маягаар нэгдээд эндээсээ босгоод ингээд явуул их зөв байх бах. Гэр хороололд давуу талууд их байдаг. За наад зах нь одоо автомашины гараж шаардлагагүй илүү тодорхой хувийн одоо орон зай бий болгож чинь тэнцэнэ сайхан амьдарч чадвал мод тарин цэцэг тарин олон зүйлийг хийж болдог. Тэгэхээр гэр хорооллыг байхгүй болгоно гэхээс илүү гэр хорооллын орчиндөө бид нар илүү ая тухтай амьдрах тухай бодлого хэрэгтэй. Гэр хорооллын иргэд маань одоо орон сууцнд орох гээд байна уу гэдэг ингээ харахаар бол иргэдийн 80 гаруй хувь нь бол одоо хашаандаа одоо сайхан амьдрах буюу одоо хашаага хороогоо тогтчуулаад юм амьдрах хүсэлтэй байгаад байгаа. Тэгэхээр бид нар бол зөвхөн иргэдийг орон сууцуулна гэхээс гадна одоо хашаандаа хэрхэн сайхан амьдарч болох вэ? За тэр чиглэлийн бүтээгдэхүүнүүдийг бол гаргах нь бол өнөөдөр зайлшгүй хэрэгцээтэй байгаа юм аа. Бид нар өөрсдөө яг нэгдсэн ийм зурагтай баймаар байна л да. Монгол хүн яг ингэж амьдрах юм бол өнөөдөр 21-р зуунд хамгийн харамжтай байх юм байна гэдгийг төр засагч тэр амьдрах байгаа иргэн ч өөрөө банк санхүүгийн байгууллагууд ч барилгын компаниуд ч бүгдээрээ ойлгоцсон нэг юм руу тэмүүлж явах хэрэгтэй юм. Энэ л яг бидний амжилтын үндэс байна. Гэр хорооллыг орчин үеийн хотын хэсэг болгохын тулд монгол инженерүүд эдвэхтэй ажиллаж байна. Дулаан байшин барьсан байна, жордлонгийн асуудлыг шийдсэн байна, хаягдл ус, борооны усыг ашиглаж байна. Хог, хашааны тогтчил, ногоон байгууламжийг уялдаатаагаар төлөвлөсөн олон сайхан жишээнүүд байна. Олзуур хууртан техникийн эдгээр шийдлүүдийг амьдралд нэвтрүүлэх санхүүгийн боломжууд ч нээгдэж байгаа юм байна. Монгол инженер нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.